Зүгээр л энгийн хүн байх нь ийм аймар ийм сайн хүн болж хувирчихсан аймар тийм. Нийтээр аймар муу. Одоо зүгээр л тийм нийтээр муу болохоор тийм байх. Зүгээр одоо нэг юм би одоо чинь зүгээр ингээд хүн харьцангуут ингээд тэ уучлаарай гэж альгүй нь гаруул ёо нэг ингэнгүүт тэр чинь зүгээр угаасаа хүн зүгээр анхан шатны хүн суучихсан байх хэрэгтэй юм байх. Тэнгүүд одоо тэр мэр хүртэл ийм Тэнгүүт ийм хүнийг ингэж ийм Аа нөгөө Facebook энэ дээр нөгөө ингээд нөхрүүдээ аймар ингээд магтсан постууд ингээд байдаг байхгүй. Тэгэл ингээд тэднийг ингээд харангуут ингээд хүүхдийнхаа памперсыг сольсон байна. Тий архи уудаггүй, бэц тавьдаггүй, тамхи татдаггүй гэж ингээд гэрээсээ гараагүй энүүгээр обой налгаа зогсож чинь гэдэг юм уу. Тэг ингээд нэг юм тийм юмнуудыг тэр мэр аймар тийм юмнууд нь зүгээр ингээд нөгөө хүний амьдралд одоо жишээлбэл ийм өөр улсад ал тэр зүгээр ингээд байдаг юмнууд зүгээр хийх угаасаа хийх ёстой байхгүй тэр чинь. Тэнгүүд минийхээ өнөөдөр ороод ирсэн чинь хоол хийцэн зогсож чинь гэдэг юм уу тийм ингээд тэр чинь ингээд аймар юм бас нэг юм балаа пост аймар энгийн юмнуудыг энэ хүмүүсийг аймар тийм.